Хамгийн бол идэж уугаад дуусахндаа манайхаа. Гэтэ яг өнөөдөр толтой бол маргааш яг нь хэн тамаатай тийм үстэй. Бүгдээ сага идэж уугаад дуусчихав. Бүгдээ сага өлтөө манайхаа. За энэ тоногт маш олон сонирхолтой үйл явдлууд боллоо. За сэтгүүлч өнөр цэцгийн 30 хоногийн баримтлах хугацааг дахиад 30 хоногоор сунгалаа. Яагаад ингэж урт хугацаагаар сунгаад байгааг бол үнэхээр ойлгохгүй байна. Уг нь энэ гадуур шалах боломжтой хэрэгуд байгаа. Зүгээр л хүний нэр хүнд алдсан ч юм уу, худал мэдээлэл тараасан гэдэг хэргийг заавал ингэж хорч шалгаадах ямар ч шаардлагагүй. Тэгээд сүулдэ бүр усын нууц мууцтай холбоотой хэрэг мэрэг гэдээ ингэж бүр утхыг нь алдуулж явах шиг байна. Миний бодлоор зүгээр энэ арай сонгуул дуустал далт хийх гэж байгаа юм шивстэ гэдэг юм бодолд ирчихэ. За дээрэс нь энэ 7 хоногт бол сайхан мөнгөө тараад гараа тараалаа. Уг нь улсын хурлын чуулганыг хуралдуулж тараах байх гэсэн чиг үү засгийн газараар шийдчихэ гэд шийдлээ. За дээрэс нь одоо бүсчилсэн хөгжлийн том чуулга уулзалт боллоо. Гэх мэтчлэн олон сонирхолтой үйл явдлууд боллоо. Ингээд бүгдээрээ мэдээгээ эхнээс нь үздэг. За Монгол орнд мо сүүлийн 7 хоног бол маш хүйтэн байгаа. За ерөөсө шөндөө бол 30 өдөртөө бол 18 19 20 20-оос дээш байгаа. За Улаанбаатар хотын удирдлага маань одоо иргэдийнхэн сэтгэл санааг сайжруулах гэсэн юм уу яасан юм бас хоттоо бас гоё ажил хийжээ. За ингээд дүн өвлийн үүднээр түүхийн ажилчдаар тэр нэг голын ямиг ингээд нойт усаар цэвэрлүүлж байгаа. Яа чанга гарууд. Гүн чи хавар мавар болохоор энэ хүмүүсийн ингэж махалж болдгоо мө. Гүн яаж нэг бусад хүнийг зоох уу? Яаж нэг их мэдлийн мэдрэх үү гэсэн тийм масохистууд байдаг юм уу гэлтэл байх. Ой иргэдэг зоогоос гадна энэ ажилчтай бас зоох юм ямар хэцүү юм. За ер нь бол гадны орнууд бол энэ голын энэ одоо ашлыг цэвэрлдэг машин байт юм л ингээ машинаар цэвэрлждэг. А Монголд бол ингээ заавал хүн зовоож ингээ гараар нь цэвэрлүүлэх хэрэгтэй. За тэгээд өөрхи амттай итри өсөн хүүдний нойтой альчуур бариад энэ аамир тоос шороот юм цэвэрлэх ямар хэцүү байв гэж тий. Тэгээ би энэ видеог харсч нэг юм түүх санаанд ороод нэгт эдийн засгч Милтон Фридман ингээ социалист хятадаар ингээ аялаа явж ич гинэ. Тэгсэн чинь нэг ингээл нэг хүмүүсээр газар ухуулаад энэ хурцэр Тэгээ цаана айгуу том бүлдөөсөр байх юм гээд. Яа бүр гайхад. Гэхдээ та нар чи энэ бүлдөөсрөөр энэ газар мазраа ухуулдаг юм уу? Яагаад ингээд бүлдөөсөр ухад хүмүүсээр хурцээр газар ухуулдаг юм гэж чи. Нөгөө хариуцч явсан хүн тэгсэн гинэ. Гэхдээ энэ бүлдөөсрөөр ухуулчвал энэ хүмүүс чи ажилгүй болно шүү дээ. Тэгээд энэ хүмүүсийг ажилтай байлгахын тулд хурцээр ухуулж байгаа гэсэн гинэ. Тэгсэн чи Милтон Фридман харж харж байна. Гэхдээ та нар хурцээр биш халбгаар ухуулвал илүү олон хүн ажлын байртай болох юм биш үү гэж асуусан. Тэгээ нөгөө Уг нь бол энэ бүтээнчтэй тий эдийн засгийн үр ашигтай байх нь чухал юм уу? Эсвэл зүгээр хүн ажилтай байх нь чухал юм уу гэдэг жишээгээр энэ жишээг авсан байдیں۔ Тэгэхээр энийг ч гэсэн хараад надад бас тэгж бодсон. Зүгээр ингээд нэг машин явуулал цэвэрлүүлчихээр баахан хүнээр ингээд гар ажиллагаагаар ингээд хийлгээ тий. За тэгэл манай нийслэлийн удирдлага маань өөрснийхнийгоо зоохын иргэдэгээ ч зоох. Unitel-ийн сар шинийн урамшуулал эхэлсэн байна. Unitel-ийн урдчилсан болон дараа төлбөрт үйлчлэгээний хэрэглэгчид дугаараа 9900 төгрөгөөр цэнэглэх бүрдээ та өөрийнхөө үндсэн эрхээс гадна гэр бүлийнхэнтэйгээ хуваалцах 5 гига дата эрх авах юм байна. Энэхүү урамшуулал маань 2 сарыг дуустал үргэлжлэх бөгөөд 3 сарын 1-нд 2 хэрэглэгч хос мөнгө аяганы эзэн болох юм байнамаа. Тэгэхээр та бүх төрлийн дижитал сувг ашиглан 9900 төгрөгөөр яг одоо дансаа цэнэглээрэй. Unitel-ийн цагаан сарын урамшуулал эхэлсэн байна шүү.
уламжлалаа хадгалан хамтдаа шинэлье. Unitel. Өнгөрсөн 7 хоногт гал түмрийн улмаас амнасаа алдсан 3 онцгой байдлын гал сүнөгчийн маань одоо эцсийн замд нь үдэх үйл ажиллагаа болсон байна. За нийслэлийн аврах 63 дугаар ангийн алба хаагч Амглан Баатар, Бар Сүрэн, Төвшин Төрнөр гамшиг ослоос ард иргэдэд аврам хамгаалах хариу үйлсийн төлөө өргөсөн тангарахтаа чин үнэнчээр зүтгэж алба үргээ гүйцэтгэж яваад амиа алдсан юм а. Тэд 28-аас 30 настай бөгөөд онцгой байдлын албанд 4-7 жилийн туршид өргөсөн тангарахтаа үнэнчээр зүтгэжээ. Харамсалтай нь дүнжин гарвын орчимд үүссэн дэлбэртийн үеэр амиа алдаж 3 айлын хоймор зүгөрлээ. Тэдний сүлийн замд нүүдэх ёслол аврагч спорт хороонд үүрийн 4 цагт эхэлсэн. Энэ үеэр Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсөх өөрийн биеэр хөрөлсөн ирж аврагчдын ар гэр төрөл төрөстөд гүн эмгэнэл илэрхийлсэн юм а. За ингээд ерөнхийлөгч хөрөлсөх оцсон байна. За самар сайхан дарга оцсон. Ингээд том том дарга нар очоод хүндэтгэл үзүүлсэн. За дарга нарын дараа гэр бүлийнх нь хүндэтгэл үзүүлсэн. Нэг ийм зүйл боллоо. За энэ бол маш харамсалтай үйл явдал болсон. За дээрэс нь энэ 7 хоногт нөгөө 95% түлэгдэлтэй байсан 2 иргэн бас амь насаа алдсан. Ингээд нийт одоо энэ гал түмрийн улмаас 5 хүн ингээм амь үргэлжлээ. За энэ оршуулах ёслолын дараа ерөнхийлөгчийн тамгын газраас хөрөнгөсөх дарга хууль санаачлагаар боллоо гэдэг бас нэгэн том мэдгдлэг хэлсэн. За ямар хууль юм бэ гэхэлээ албан үргээ гүйцэтгэж яваад амь насаа алдах юм бол бага хүүхдийн 18 нас хүртэл нь цалингийн өгөн. За дээрэс нь 3 өрөө байраар одоо байр өгөх ийм хуулийн төс санаачилнаа гэдэг ийм одоо сенсац болоод одоо олон нийтийн сүлжээнд гарсан. За тэгэхээр энд нь бол хүмүүс маш хэгдүүцсэн. Уу юу яриад байгаа юм бэ? Амьд байхтай байр авах боломжгүй. Амьд ажиллаа хийгээд гэр бүлийнхэнтэйгээ тэ байхтай байр авах боломжгүй. А заавал үхчихэж 3 өрөө байртай болдгийн чи ямар сонин тогтолцоо юм бэ гэд хүмүүс одоо маш их уурсан нээрэлтийн тэ уг нь халуун ам бүлэрээ тэ бүгдээрээ сайхан гэр бүлэрээ байж байгаа л байртай болчмор шүү дээ. Заавал нэгнийхээ алдчих, нэгнийхээ үхүүлчих орон гэртэй болдог одоо ямар сонин тогтолцоо вэ? Нээрэл одоо тэгж бодохоор байна лээ. За тэгэд ямар ч үсэн энэ 7 хоног маш харамсалтай үйл явдал болсон энэ залуучуудын маань одоо оршуулах ёс болсон байна. Өнгөрсөн 7 хоногийн гал түмэртэй холбоотойгоор за модынхан маань ингээд нэг юм гал түмэр унтраадаг одоо робот очиж өнгөрсөн 7 хоногт үдсэн байсан. Энэ одоо маш олон хүний анхаарлыг татсан. Өнгөрсөн 7 хоногт үдсэн роботоо энэ 7 хоногт одоо ер нь авья гэж сэтсэн байх шүү. Хүний өмнөөс тэр аюул руу усруу дайраад ордог гал сүнүүдэг анхны роботуудыг авчирч туршихаар боллоо. Тэгэхээр манай одоо нөхцөл хамгийн тохирох нь одоо энэ гинэ. Гал дэлбэрэлтийг дэсвэлх чадвартай ус болон хөөсөөр 80-90 м цацсан. За дээшээ бол 45 м яг тэр болж байгаа аюул дундаас дуу болон төрсийг маш чанартайгаар дамжуулдаг гэдэг ингээд яриад байх юм бол бидний мэдгүй зөндөө олон юм гээд цааш дуусахгүй байд юм байна. Үний хувьд болохоор за сая 100 орчим юан Монгол мөнгөөр 540-50 сая хавцаа юм уу та тийм. Сайн дурын хамтрал олон дэмжлэгтэйгээр хамгийн анхны гал сүнөгч роботуудыг онцгой байдлаа бүгдөө авчирч өгдөг үү. Ингээд гал сүнөгч роботтой болохоор ханд зөвлөлөд эхэллээ. Ойролцоогоор нэг 500 гаруй сая төгрөг тийм. За нэг джипний л үн юм уу та Монгол мөнгөөр тийм. За нэг юм джипний мөнгө зөвлөх гэдэг ингээд гэсэн. За нэг талаараа сайн нөгөө талаараа бас муу. Төсөөс маш олон тэрбум төгрөгийг онцгой байдлын байгууллагад өгч байгаа. За энэ жил бол бүр 2 дахин нэмэгдсэн байгаа. Уг нь бол бид нар энэ их мөнгө авсан хүмүүсийг энэ робот аваачиг шахчих хэвээр. А гэтэл тэр хүмүүсийг бэлэнчлүүлээд дахиад татвар төлөгчдөөр одоо дахиад дараа нэмээд ингээд одоо хандив аян цуглуулад ингээд нөгөө нөхдүүдийг одоо ингээд амаа ангаагаа сууж явахдаа иргэд өөрсдөө цуглуулад өгчдөг юм а гэдэг ийм сэтгэлгээгөө оруулчих үүтэй. Уг нь татвар төлөгчдөд бид нар ийм ажил хийх гэж тэр хүмүүс цалин өгөөд татвар өгөөд мөнгө өгөөд байгаа шүү дээ. Бидний татвар яасан бэ? Энэ татврыг яагаад үр ашигтай зарцуулахгүй байгаа юм бэ? Яагаад альбан хаагчдаа аюулгүй байдлыг хангахгүй байгаа юм бэ гэдэг шаардлага уг нь тавьчих хэвээр. Бид нар аль хэдийн мөнгөө төлцөн дахиж одоо ингэ шаардлага байхгүй. Тэгэд манай модынхан бол ямар ч үс ингэ нёгийг үзүүлчихье гэж байгаа юм шиг байна. За тэгээ үзүүлсний дараа 2 3
газруудад энэ роботыг аваасаа гэдэгт ийм л аян өрнүүлж байгаа юм шиг. Тэгээд ямар ч үсэн маш олон хүмүүс дэмжиж явах шиг байлээ. Тэгээд иргэдийн ийм сайн санаачлууд бол маш олон талуудад гарч ийн. Харин манай төрийнхөн бол иргэдээр сайхан юм аа хэлгчээл өөрсдөө татвар төлөгчдийнхөө мөнгөг усаа суулжих сонирхол байх шиг байлээ. Тэгэхээр юмыг дандаа хоёр талаас нь харж авах хэрэгтэй шүү Монголд. Та дэлхийн хаач байж болно. За тийм байлаа гэж та Монгол киногоо үзэж болохгүй гэсэн үг ш. Та бүү үйлчлэгээний бүү синема зиснээс та хүссэн Монгол киногаа гадаадын аль ч орноос үзэх боломжтой байна. Сүүлийн үед монголчууд маш сайн чанартай кинонууд гаргаж байгаа. Тэр ч юм уу бүү үйлчлэгээн дээр маш олон сүүлийн үеийн Монгол кинонууд орсон байгаа. Та гадаадын хаанаас бүү синема зис рүү ороод та өөрийн хүссэн киногаа үзэх боломжтой байна шүү. Энэ өөрөө төлбөртэй зис юм байна. Тэгээд та яг Монгол төлж байгаа төлбөрөө төлөөд та бүү синемагаас Монгол киногоо энэ дэлхийн хаанаас ч хамаагүй хүлээн авч үзээрэй. Бүү синема бүү үйлчлэгээ. Өнгөрсөн 12 сард маш хүйтэн болсны улмаас хотын захиргаа маань одоо дугаарыг тэгш сонгоогоор нь явуулахар болсон байгаа. За тэгээд 2 сарын 1 хүртэл байсан. За тэгээд 2 сарын 1 маань өнгөрсөн 7 өдөрт болсон. Хотын захиргаанаас ямар шийдвэр гаргасныг бүгдээрээ сонсцгоё. Бас шийдвэрлэе гэдэг зүйлийг бас одоо шийдсний дагуу сүүлийн 3 хоног бас одоо олон нийтэд тэгш сонгоогоор үргэлжлүүлэн явах хэсэг асуудал дээр бол санал авлаа. За энэ өнөөдөр үр дүн бол гарсан байна. За нийт одоо нийслэлийн Улаанбаатар цэгийн сайт дээр тавьсны дагуу одоо энэ санал асуулгад 55-45 гэсэн харьцаатайгаар болоод буюу энэ тэгш сонгоогоор явах асуудлыг бол одоо үргэлжлүүлэх шаардлагагүй гэж одоо ерөнхийдөө иргэд маань дийлэнхээр бас үзэж байна. Нийслэл Улаанбаатарчууд маань. Тэгэхээр өнөөдөр тэг сонгоор явах дугаараа хязгаарлалт бол дуусгор болж байгаа. Маргааш нас буюу 2-р сарын 1-ний өдрөөс хуучин одоо журмын дагуу буюу 1-6 за 2-7 ч гэдэм үү те 3-8 ч юм уу 4-9 5 тэг гэсэн дугаараар яг тодорхой өдрүүдэд оролцдог энэ хуурийн дагуу ингээд үргэлжлээд явах нэ. За ер нь бол их дургу ярьж байгаа. Яг тэ ингээд олонхоороо ингээд үздсэн юм чи одоо тэгэл болохоос тэгээд одоо яг 2 сарын 1-ээс таад ингээд өөрсдөө ингээд хуучин руугаа ор гэдэг юм ярьсан. За дараачийн мөрөнд бас юу гэж ярьсан нь өдрөөс. За маргаашнаас эхлээд бас одоо асуудлууд нийлэн одоо замын хөдөлгөөний эрчим буурах буюу энэ төвжрлөө явах магадлал бас үүсэж байна. Тэгэхээр айл болохоор одоо бидэд бас энэ асуудал дээр бас иргэд маань ажил төрлөө бас зохицуулж гарахаас өөр сонголт бидэнд үлдсэнгүү. Нийтийн дээвч гэсэн энийг хадагаад бас нийлэн хүнд байдалтай болох шинж бол байна. Өөрөглөх юм бол нийтийн дээвэр одоо бас л замын хөдөлгөөнд оролцож явж байгаа. Энэ нисдэггүй шүү дээ. Тэгэхээр бас л ялгаагүй энэ төвжрлөлтөнд зогс нөхцөл байдал одоо бүгсч байгаа гэдэг эрсдлийг бас хэлмээр байна. Иргэд маань ажил төрлөө зохицуулахаас өөр сонголт үлдсэнгүй. Өөрсдөө л ингэж шийдлээ шүү. Бид нар хамаагүй шүү. Автобус мавтус чинь төвжрүүл надад хамаагүй шүү гэдэг юм ярьж байна. Ардын нам сүүлийн 8-8 жил Улаанбаатар хотыг удирдлаа. Дугаарын хязгаарлалтаас өөр ямар ч шийдэл идэрт байхгүй. Гэхдээ энэ ч одоо өөрсдөө л магтаад идэг юм л шүү дээ. Манай нам бол институц болцсон нам. Манай намын залхам цалаа бол амар маамир гэдэг. Гэхдээ энэ ч юу хийгээд байгаа юм бэ? 8-8 жил энэ ч хангалттай хугацаа шүү дээ. Чи бараг 10 жил болцсон байна шүү дээ. Ямар ацаа хийгээд байгаа юм бэ та нар? Аа тэгснэ л амар ялархаад одоо яг хөө өөрсдөө төгжрлэр бол төгжр бид нар мэдхгүй шүү. Бид нар уг нь дугаарыг чи хязгаарлаад гой төгжрлгүй болгож ирсэн. Хиний өмнөөс юу хийгээд яваад байгаа юм тий. Ингээд ялрах гал юм бол болчооч тий. Дараагийнхан хүмүүст өгөлдөө. Тэгээ бүхэл бүтэн 8 жил засаглчаад ингээд ийм новшин юм яриа суучихдаг нэрээ. Би бол нэрээ. Энийг бол үнэхээр ойлгохгүй юм. Дээрээс нь дугаарыг тэг сонгоогоор явуулж хагаад ямар сайхан байсан бэ гэдэг талаар бас ярьлаа. Юнхитэ бол бүртгэлийн камерт бүрдэгдсэн зам тээр тээврийн хэрэгслийн тоо 41% буурсан. За хөдөлгөөн зохицуулалт 40% буурсан. Зам тээврийн осол түүнийг дагаад 31% буурсан байна. За замын хөдөлгөөний саад бас 65% буурсан. За ер нь цаашид өнөөдрийн нөхцөл байдал энэ 29-ний холбоотой хичээл сургууль орсонтой холбоотойгоор хөдөлгөөний эрчим нөлөөд үнэмэгдэж байна. За харж гинөө. Дугаарыг
тэгс сондоор явуулах юм бол ингээд маш гоё үр дүн гарч ирсэн гэнэ. Энэ лог гөр яг юутай адилхан лог гэж хүн байхгүй л асуудал байхгүй гэдэг лог гэхгүй. Хүмүүсийг ингээд бүгдийг нь гертэнд орчих юм бол ямар ч асуудал гарахгүй шүү дээ яг үүндээ тий. Яг л тийм явж байгаа. Оо машин байхгүй байсан чинь уг нь манай хотод айгүй гоё асуудал нь багассан байсан. Одоо буцаад машин гараад ирэхлээр асуудал их болж байгаа гэж. Энийг менежмент гэхгүй шүү дээ. Ийм менежмент энэ дэлхийд төр нэг ч байхгүй шүү. Нөгөө машинуудаа явуулж явах үедээ яаж асуудлыг зохицуулах вэ гэдэг л менежмент байдаг болохоос биш. Оо хүн байхгүй бол асуудал байхгүй гэдэг ийм менежментэр явж болохгүй хаа. За тэгээ уг нь өөрхийн менежмент хийх гэж оролдоод байгаа. За ямар менежмент вэ гэхэл нөгөө өнгөрсөн 7 хоногт ингээд ихсэн нөгөө богино тойрог гэдэг менежмент шүү дээ. За тэр нь энэ 7 хоногч гэсэн фэйлдсэн. За ер нь анх энэ менежментиг хийхэд ер нь өөртөө юу гэж ярьж ирсэн бэ гэдэг талаар бас мэдээ гарсан байна. Нийтийн тэмрээр үйлчлүүлэгчдийн хөдөлгөөний бүхэлд нь өөрчлөлт нь бухимдалд өрүүлж буцаан 71 чиглэлийг сэргээсэн байдаг. Хар хамжаа авч эхлэхдээ автобусны хүлээлгийн хугацааг 1-2 минут байна гэдгийг төвчрлийн асуудал хариуцсан сайдыг төлөөлөн мэрэгжилтэн нь ингэж тайлбарлаж байна. А одоо бол яг энэ 5 шараас офицер хүрэх замд 1-р игний өлч хөлөөтэй энэ дээр зөвхөн нэг чиглэл 75 тэмрээр эрсэлттэй одоо иргэдийн хүлээлгийн хугацааг бол 2-3 минутанд барьхаар ийм төлөвлөлт бол хийгдэж байна. Гэвч анх хэлж байсан 1-2 минут хүлээнэ гэж мэдэгдсэн нь бодит байдал дээр хэрэгжихдээ 1-2 цаг болж хувирлаа. Яа 1-2 минут 1-2 цаг болоо шээсэн. Гэхдээ ийм л менежмент яваад байгаа байхгүй. Гэхдээ яг нэг ийм менежмент байж болцгүй. Тэгээ судалгаа мудалгаа хийсэн гэдэг. Тэр нь ийм л байдалтай. А бусад юм зүгээр л хааж хорих. Бүгдийн гэрт нь үлдээ хаа хор сургуульд нь битээ явуул, машинын гэрт нь үлдээ тэх юм бол асуудал байхгүй. А нэг ганц менежмент явуулсан чинь ийм байдалтай. За тэр менежмент нь нөгөө 2 сарын нэгэнд нөгөө тэгс сонгоон дуусны дараа ямар байдалтай байгааг бүгдээрээ нэг харцгаа. 30-40 минут болж шээ. Одоо ингээд богны хэрэгжлийн маршрутыг хэрэгжүүлээд ер нь 10 гаруй ончлоо тий. А таны хувьд яг энэ богны хэрэгжилт ер нь нүдэ болсон юм шийдэл мөн үү? Хэр одоо шал хоёр дэмий юм биш нэ. Яг хуучнаар л явсан дэр юм шүү тий. Гэхдээ одоо өдөр чи 2 цагаар үлдээж заримда өглөө бол бас байхгүй. Тэгэл яваал. Баахгүй шүү дээ. Цөөх одоо 3-4 хөл юм явж шүү дээ. Энэ олон автобус бол урд нь үүдээ 20-30 минут яваад байдсан. Одоо бүр дорчлоо шүү дээ. Хоёр цаг хүлээж шүү дээ. Зяаны юм байдлаа нөгөө тэгш сондгоо үед фэйлдэд исэн менежмент чинь тэгш сондгоо байхгүй ч юм уу бүр фэйлдэд гисэн. За нэг иймэрхүү л менежмент хийж. Менежмент гэдэг бол хүний толгой ажилтдаг. Толгой ажилтдаг юм нь ямархуу байдалтай байгааг харж байгаа. За азар хотын дарга маань одоо гадаадаас ирсэн. За тэгээ гадаадаас ирсэн хотын даргаас одоо ярилцлага авсаа. Энэ олон асуудлууд их олон хүний дургуг л үргээд байна л. Тэгэл одоо өдрө болгом зохион байгуулалттай тийм сошиал трол хайгууд ажилуулалаа, ажиллаа өгцөр гэл 30 жилийн энэ хотод бөхширсэн асуудлыг 3 сар ажиллаж байгаа надад бүгдийн тохног өөл төр байж болохгүй зүйл. 30 жил бөхширсэн асуудлыг 3 сар ажиллаж байгаа над дээр битгий дохооч монголчууд. Та нар нэг юм хандлагыг нь харж байгаа юм ингээд дандаа юм бусад руу зааж байгаа. Эднэр тороол ажилуулад энэ тэднэр намайг шүүмжлээд энэ эднэр ингээд ингээд дандаа юм. Тэгээ яг бодит амьдрал дээр та бүхэн харлаа шүү дээ. Яг үнэндээ шүүмжлэгэр байгаад байгаа байхгүй. Түүнийш нэг амар тороол тэр тороолтой тороолгүй хүмүүс угаасаа 1-2 цаг автобус хүлээгээ зогсохлоор ямар ч амт шүүмжлэн шүү дээ. Ямбаатар дарга. Тэгээд дээрэс нь дахиад хэлээ. Тэр 30 жилийн чинь 8 жилд нь сүүлийн 8 жил. За тэрнээс өмнө ч гэсэн ардын нам засгалсан л хэвэр байсан шүү дээ. Миягом гомби инх болт гээл байсан, нүгэ алим гээл байсан. За тэгэл ингээл ихэх хугацаанд нь ардын нам засгалсан шүү дээ. Тэг хүмүүсийн асуугаад байгаа юм тэр ихгүй. Гэхдээ за тэр өмнөхийн үйл тэр энэ сүүлийн 8 жил яг ямар бодлого явцсан юм бэ танаа? Бодлого гэж байсан юм уу? Эсвэл зүгээр нэг юм хонцууд ирээд хоол идчихэд явдаг юм хоолны сав шиг юм байгуулга байсан юм уу? Ардын намын бодлогыг юу байсан бэ? Нөгөө сонгуулийн мөрийн хөтөлбөр чи яасан юм бэ гэж асуугаад байна. Түнш Нямбаттай биш шүү дээ. Бодлого байсан юм уу, байгаагүй юм уу? Бүхэл бүтэн 8 жил хотыг удирдчихад танаа ардын намд эргэх холбоо байсан юм уу? Байхгүй байсан гэдэг нь өнөөдөр харагдсан. Тэгээд өнөөдөр ардын нам
100 задгаа 60 хагархаа хөлн доороо толгоон дээр үгүй хөлн толгоон доороо хөлн дээр юм шиг тий. Толгоон доороо хөлн дээр хөл толгоон мэдгэдэггүй нэг ийм байдалтай. Тэгээд өөрийгөө өмөрөөд урамхан саруулж ин бий гэн. Үгүй чи биш тий чи танаа нам штэ. Нам нам засаг өрөөд байгаа юм шиг. Нямбатар засаг өрөөгөө багхгүй. За тэгээд алтын намынхан сонгуул төхөөд идэг ийм л байдалтай байж энэ да. Эм банкныхан маань танд 50 сая төгрөг хүртэлх төргөний дижитал зээлийг санал болгохыг та бүхэн мэдчихэе. Та ямар нэгэн байдлаар эм банкн дээр цалин авдаг байх шаардлагагүй, эсвэл ямар нэгэн бичиг баримт бэлдэх шаардлагагүй. Зүгээр л та аппликейшн руугаа орол өөрийнхөө зээлж хэрхийг шалгачих нь гэсэн. Тэгээд танд үрийн дарамт үүсгэхэрэггүй, яг таны санхүү зохирсон тэр зээлийг эм банкныхан маань танд санал болгоно гэсэн. Тэгэхээр зүгээр л аппликейшн руугаа ороод өөрийнхөө зээлийн эрхийг шалгаад тэгээд аппликейшнараа зээл авчна. Та зээл төлөх хугацаагаа өөрөө сонгож болно. Сартаа нэг төлөх юм уу, хоёр төлөх юм уу гэдэг. Тэгэхээр та бүхэн хэрэгцээ гарсан үедээ өөрийнхөө зээлийн эрхийг шалгаад эм банкнаас зээл аваарай. Эм банкны дижитал зээл. За энэ 7 өнөخت олон улсын Transparency International байгууллагаас авлигалын индекс гэдээ гаргадаг. За тэр индекс гарсан байна. Монгол ямар байранд орсноо гэдэг харцгаая. Энэ индексээр манай улс өнгөрсөн оныхоос 5 байр ухарч 121-дүгээрт ирэмблэгджээ. Жил ирэх тусам манай улсын авлигын индекс буурсаар, байр ухарсаар байгаа. За мөн ардчилсан бус засаг залтай улс орнуудтай адил төвшөнд үнэлэгдсээр байгаа юм а. Авлигалтай за миний мэдхийнлээ сүүлийн 3 жил дэстэй амар хүчтэй тэмцэж байна. Авлигалтай тэмцээлийн байр нь улам ухраалын 5 байр ухарсан байна. 5 иш ажиллагаа явуулаад 5 байр ухарлаа. Юу хэлээ шүүр шанга шаадаг юу ч үлдээ дандаа ишээр ихсэл ажиллагаанууд байсан. 5 ишийнхаа буйнд 5 байр ухарчлаа гэж байна шүү дээ. За тэгээд яг авлигалтай яг тэмцээд байгаа юм уу зүгээр хэлбэрдээд байгаа юм уу гэдгийг зүгээр энэ транспенс Transparency International-ийн 5 байрны ухралтыг харж болох хаа. Гэвэл бид нэр хэлбэрт чинь төсөө нэмж байгаа төрийн компаниуд зүгээр ингээд битүү уугчныхаа хүмүүсийг тавьдсан те сонгуулийнхаа мөнгийг хийж байгаа те. За тэгээ нэг ганц хоёр хүн ялалсан болоод нэг худлаа юм дүр эсгсэн болоод түүнийш тэр мөнгө иддэг систем чи одоо л ажиллаж л байгаа шүү дээ те. За тэгээд Монгол улс маань Оюу Эрдэнэ дарга маань авлигалтай тэмцээлэхийн авлигалын индекс нь улам л муудаадахын яамаар ч юм дээ. За тэгэхэд авлигалын индекс гарсан болооч тэр юм уу энэ 7 өнөخت нөгөө 5 толготой холбоотой хоёр үний шүүх хурл болсон байна. Улсын хурлын гишүүн асан Аюур сайхан Эрдэнэс 5 толгой хувьцаат компани гүйцэтгэх захирлын асан ганхуйг нарын 11 хүнд холбогдох гин бурууг тогтоох эрүүгийн эргийн анхан шатны шүүх хурлын 16-р өдөр эхэлж байна. Шүүх хурал нийслэлийн Чингэлтэй, Баянзүрх, Сүхбаатар дүүргийн эрүүгийн эргийн анхан шатны шүүхэд 1-р сарын 14-нд эхэлсэн. Нотлох баримт, шинжлэх, судлах процесс дууссан. Шүүгдэгч нар өнгөрсөн баасан гарагт байр сууриа илэрхийлж үгээ хэлсэн юм. Харин одоо шүүх бүрэлдэхүүн зөвлөлдөж гин буруугийн дүгнэлтэд гарах юм а. Шүүгдэгч аяар сайхны эрүүгийн хуулийн 22-ний 10-р зүйлийн 2-р хэсэгт талбар дээр нэг ялбар томлох эрхээ 5 жилийн хугацаар хас 3 жилийн хугацаар 2 хэсэгт нэгдэл. Гаангийн эрүүгийн хуулийн 22-ний 4-р зүйлийн 2-р хэсэгт талбар нэг ялбар томлох эрхээ 5 жилийн хугацаар хас 3 жилийн хугацаар 2 хэсэгт. За эрүүгийн цагаангийн 18-ний 6-р зүйлийн 1-р хэсэгт талбар 9 сарын хугацаагаар 2 хэсэгт. 22-ний 11-р зүйл талбар нэг ялбар томлох эрхээ 2 жилийн хугацаар хас 2 жилийн хугацаар 2 хэсэгт. За ингээд нүүрсний хулгайчид шийтгүүлсэн байна. За Аюур сайхан 3 жил, за Ган хоёрыг 5 жил 9 сар. За энэ бол гэхдээ анхан шатны шүүхийн шийдвэр. За давц заалтад дахиад мэдээж давц заалдах тоолонд дарга нарын жил буурдаг. За тэгээд жил нь буураад ороод ирэх бах. За тэгээд сонгуулийн дараа ерөнхийдөө шоронгосоо суллагдах маягтай болж хувирах болоо таа л гэж бодчихе. За нэг сэжигтэй юм байна. Энэ шүүх урлыг хаалттай уус. Хинээс юу нуугаад байгаа юм? Яагаад энэ шүүх урлыг хаалттай болоод байгаа юм? Энэ хоёр хүн хилмигдээд байгаа юм уу? Эсвэл ял завшаад байгаа юм уу гэдэг иргэд хармаар байна шүү дээ. Ерөөсөө
ардын намын явдаг юм ерөөсөө юм бас бүх хүмүүс төрийн нууц гэдэг дор. Гэхдээ энэ хулгайгаа хүртэл нууцлж байгаа шүү хурлаа. Хоорондоо тохироогоо хийж айл хийдээ. За би чамайг зүгээр нэг ингэдэл ялсан болоо цонгуулийн дараа гаргая. За тэгээд ингэе яваагаарэ шүү хурлаа хаалттай яв. Тэгэд шүү хурл нь хаалттай явж явж ийсэн зүгээр нэг ял уншиж байгаа хэсгээ нэг цатсан болоо тэгэл дуусчих. Гэ ийм байх л чи авилгалын индекс чинь буурахгүй гэд яах юм. Улам л авилгалцсан, улам л новшийн орн болоод байна. Тэгээд энэ 7 хоногт бас нэг гоё юм болсон. Нөгөө улсын хурлд нэр дэвших хүмүүсийн одоо өгөх мөнгөний хэмжээг бас ихэнх хүмүүс эхнээсээ зарлаад эхэлсэн байлээ. За одоо илэрхч гээд байдаг уянга Facebook дээр тавьсан байсан. За ардсан намынхан бол тойрогт нэр дэвшүүл 2 тэрбумыг. За листэнд орох юм бол 5 тэрбумыг нэхэд нь шүү дээ. Яаж орох юм бэ? Тэгээ ерөөсөө ийм учраас л авилгал ерөөсөө Монгол улс буурахгүй байхгүй. Ингээд их олон тэрбумыг төлсөн хүмүүс яах юм? За сонгуулиар дахиад мөнгө зарах шүү дээ. Тэр мөнгө ороод хэд дахин нугалж авахын төлөө аж ахуй бизнес эрхэлж байгаа хүмүүсийг иргэдэг шантаачлах. Тэ? Шантаачилж мөнгө олно. А эсвэл болвол нөгөө нэг амар том томорцсон төсөөс чинь хулгай хийж мөнгө олно. Ийм учраас тийм бүхэл бүтэн хулгайч нарын ийм төр засагтай болчиход байна шүү дээ. Ийм учраас л Transparency International-ийн одоо индекс ингэж муу гараад байна. Тэгээд бидний авилгалтаа хийж байгаа, оюун эрдний авилгалтаа хийж байгаа тэмцэл зүгээр хэлбэрийн тэмцэл байх шүү гэдгийг энэ 7 хоногт маш тод харууллаа. За ингэ Монгол улс маань авилгалын индексээр 5 байр ухраад 121-т орсон байна. За энтэй зэрэгцээ ард түмний хишгийг тараах сураг дуулдлаа. 2022-2023 оны ноогдлын ашгийг тараах шийдвэрийг бол одоо Монгол улсын засгийн газраас өнөөдөр Эрдэнэс Монгол нэгдэл болон Эрдэнэс таван толгой хувьцаат компани төлөөлөл удирдах зөвлөлд чиглэл өгч байна. За 2022 онд бол Эрдэнэс таван толгой компани нийт цэвэр ашиг бол 1.3 их найд төгрөг гэж бол тайлан дээр гарсан байна. Энэ 1.3 их найд төгрөгнөөс иргэдийн эзэмшиж байгаа 27% ноогдох ашиг нь бол 351 тэрбум төгрөгөө гэдэг нь гарсан. За ингээд 1 хувьцаанд ноогдох үнэлгээ ноогдол ашиг бол 108 төгрөгөөр бодогдно. Ингээд иргэн өөрийнхөө эзэмшиж байгаа хувьцааныхаа тоогоор энэ 108 төгрөгөө үржүүлж өөрт ноогдох одоо ноогдол ашиг тооцох боломжтой. Хэрвээ 1072 хувьцаага 100% бүтэн эзэмшиж байгаа хувьцаа эзэмшигч ноогдол ашигийг татвар төлсний дараах байдлаар 104,000 төгрөгийг гар дээр авах боломж өрдсөн байна. Татвар төлгөөс өмнөх дүн бол 116,000 төгрөг нь 1 хувьцаа эзэмшигч оногдож байгаа. Хувьцаа эзэмшигч нь өөрөө хүн амын орлогын албан татврыг төлдөг учраас энэ дүнгээсээ бол татвар төлөгдөн гар дээр очих дүн нь бол 104,000 төгрөг гэдэг. Ингээд засгийн газраас шийдвэр гарч 1072 хувьцааны ноогдол ашигийг хараахаар болсон. 116,000 төгрөг татвараа аваад 104,000 төгрөг таны дансаар орох болно. Таныч дансаар орох болно. Яас амар их мөнгө ч юм. Эн чи одоо ерөнхийлөгчийн сонгуулиас хойш мартцсан байсан шүү дээ. Юу ч бүр гаач хээгүй, бүр дуграач хээгүй заяа энэ талаар бүр тэгснэ яг сонгуулийн юм сэрэшээс. Хөөш. Хойцоо. За тэгээд хүмүүсийн дансанд орсон. За 4 сард энэ бол тэр 2022 оны хувьцааны ноогдол ашиг юм билээ. За 23 оны хувьцааны ноогдол ашигыг за 4 сард өгнө гинэ. За тэр нь хэдэн төгрөг болохыг харъя. За 2023 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээрээ Эрдэнэс таван толгой компани цэвэр ашигыг 3.2 орчим их найд төгрөг байна гэдгийг урьдчилсан байдлаар жилийн эцэст гаргасан байна. Энэ 2-р сарын 10-ны өдөр Эрдэнэс таван толгой компани тайлангаа эцэслэн гаргана. За энээс хойш 30-аас 50 хоногийн дотор төрийн аудит юм байгуулга бол аудит хийдэг. За энэ аудитлагдсны дараа одоо Эрдэнэс таван толгой компани төлөөлөл удирдах зөвлөлд шийдвэр гаргаж тухайн жилийн ноогдол ашигыг тарах ажил эхлэх юм байна. За энэ цаг хугацааг бол 2024 оны 3-р сарын сүүлийн 7 хоног, 4-р сарын эхний 7 хоногт багтааж зохион байгуулна гэсэн үүрэг чиглэлийг бол засгийн газраас өгсөн ажиллаж байна. За тэр сонсож байна уу? Яг сонгуул болохоос 2 сарын өмнө та бүхний амар бэлэн хоол хийнэ. 260 сая төгрөг хийх юм шиг байна. Чаавас та. За тэгээд ер нь бол
нийт нэг их найд гарууд үргийг ерөөсө 6 сарын дотор ингээд хүмүүс рүү зүгээр баас болгоо тараах юм. За энэ мөнгө юу болох вэ? Энэ мөнгө яг цагаан сарын өмнө өгж байгаа юм 100 мянган төгрөг бол зүгээр л буу золоод урагшаага ирээний хил рүү цагаан сарын бэлэг болоод дуусна. Энэ иргэдэд ерөөсө одоо наалтахгүй. Монгол улсад наалтахгүй юм уу? 350 тэрбум. Дараа нь дахиад 860 тэрбум төгрөг. Ингээ нэг их найд гарууд төгрөг. Энэ мөнгөөр хангалттай нэг захиргаа станц барьчихаар мөнгө. Энийг зүгээр зүгээр сонгуулийн үн баас болгоод урсгах юм шиг байна. За. Үнэт цаасны тухай хуулиараа брокерийн биржээр дамжуулаад брокерийн бирж бүртгэлтэй дансаар уг нь энэ мөнгийг тараах хэрэгтэй. Хэрвээ үнэхээр энийг үнэт цаас гэж үзэж байгаа юм бол а тэгсэнгүй. Зүгээр шууд иргэдийн данс руу авчихвал гэж. Нөгөө хүүхдүүд рүү хүүхдийн мөнгө авдаг данс руу шууд ингээд авчих. Энэ юу вэ гэхээр зүгээр цэвэр иргэдийг сонгуулийн өмнө худалдаа авч байгаа л ийм л новшийн үйл ажиллагаа гэж байна. Одоо нийгэм ингээд тэр чигээр ингээд буцралж шít. Corruption гэдэг үг шít. Corruption гэдэг үг чинь ер нь бол авилга гэх зүйл ингээд ялцрал гэсэн үг шít. Ер нь бол Corruption index гэдэг чинь хэр ялцсан байгаа вэ гэдгийг л харж. Энэ хүмүүс өөрсдөө ялцраад зогсохгүй нийгэмээ ингээд тэр чигт нь ингээд ялцаж хайж байна гэсэн. Маш олон хүн баярлж илээ. Оо, өстой гоё хувцас мөвцөө өгж байгаа чинь сайн шít гэдэг. Гүн юу сайн байх юм бэ? Харвас сонгуулийн өмнө өгж байгаа зүгээр иргэдэг худалдаа авч байгаа үйл ажиллагаа гэдгийг харвас ойлгомжтой шүү дээ. Үнэхээр хувьцааны ноогт ашиг дуртай бол яагаад энэ хувьцааг хоёр дахь зах зээл дээр гаргаад жинхэнэ үнэлгээр нь оруулаад өвлөгддөг яг жинхэнэ тэр нөгөө хувьцааныхаа ноогт ашиг авдаг. Эсвэл тэр ноогт ашигаараа өөр илүү өөр компани хувьцаа аваад хөрөнгө оруулдаг тийм юм руу хийж болохгүй байгаа юм бэ? Бодоор. За хүмүүс мөнгөөр юу авсан тухай ярьсан байна. Тэрэг иргэд одоо эхний ээлжинд 2022 оны хувьцаа болох ноогт ашигаараа дансанд нь орсон бол юу хийх вэ гэдэг асуулын өрөнд тав дэ иргэдийн байр суурийг өргөж байна. Юу хийх вэ та тэр 104,000 төгрөг? Юу ч хийх юм байхгүй. Тэр том бүтээн байгуулалт хийхтэй тэр 104,000 төгрөг хүн яах? Жаргалнаар л орсох хэрэгтэй гэдэг юм уу? Гэхдээ чи нэг 15 бовны үнд өрөхгүй юм биш шүү дээ. Чи 15 бов авъя гэхлээр чи 79,000 хэдэн зөв болж шít. Тэгэхээр нэг 5 гэдэг нэг бов авч өгөхгүй л мөнгө байна юм уу? Тэгээ ноогт ашиг одоо тэр хоёр хоорондын тэр нэг 80 хэдэн мянган төгрөг тараажсны орн уулан тэр нэг үлдэр байрн тэрэндээ ячи дараа нь болсон тэр нь баг зүв байсан юм шин. Шалдын нэг юм 80 хэдэн мянган цаас одоо амч ч хамарч юм тараачид ингэ суухай орн. Тэгээ хотоогийн нэг юм юу хэвтэхгүй. Одоо хүүхдээ помпсыг явуул тэгэл тусан шít. Үлдэр мүлдэр өрөөлч залуучууд нь ядах наа ажилтай байна шүү дээ. Хоёр хооронд ингэж нэг хөвлөгч байгаа юм шиг юмар юу гэхтээ. Ер нь энэ хувьцаагаараа юу хийх вэ? 104,000 төгрөгөөр юу хийх вэ? 104 рүү. Аа. Одоо юу хийх вэ? Тэ. Хей, баас олгоод урсан шүү дээ. 10 бовны мөнгө аваарэ. Ардын намынх нь тарааж шүү. Зүгээр бовны мөнгө тарааж шүү дээ. Бовны мөнгө тарааж иргэдэг бовдлоо. За тэгээ зарим хүмүүс их дуртай байлаа. Аа баярлалаа. Артын намынх л өгсдөө байсан юм гэдэг. За тэгээ ерөнхийдөө нэг ийм их боо. Ер нь бол энэ бол зөвхөн 1072 хувьцаа гэдэг нэртэй иргэдэг сонгууль болохоор худалдаж авдаг. Тэ зах зээл рүү маш хэмжээний мөнгө нийлүүлдэг ийм л зүйл болчлоо. Уг нь бол үнэхээр хувьцаа болгоё гэсэн бол энэ хоёр дахь зах зээл дээр гаргаад өрөнгийн бирж дээр гаргаад арилжаалаад жинхэнэ амьд хувьцаа болгоод өстой нэг одоо жинхэнэ бодит өртөг рүү нь ойртуулад жинхэнэ бодит үн рүү нь ойртуулах хэрэгтэй. Энийг зарж болдог, үрж болдог, зээлүүлж болдог, өвлүүлж болдог ийм л болох хэрэгтэй. Гэтэл энийг хийсэнгүү зүгээр л үн цаасны тухай хуулиа зөрчөөд хүн болгоны данс руу мөнгө нийлээ. За мэдээж зах зээлд ингэж их хэмжээний мөнгө нийлүүлэхээр юу болох вэ? Банкуд хачааллахтай байна. Нэг талаар сар шинийн баяр болох гэд хамдууд зээл авалт ихсэж нөгөө талдаа хувьцааны ноогтл ашиг насны ишиг гэд бэлэн мөнгө авах хэрэгдийн хүлхтлэг их байна. Нөгөө талдаа энэ нь инфляц хөөрөгдөх шалтгаан болж байна. Баярын өдрүүдэд үндэсний үйлдвэрлэлийн бэлгээ сонгож өгөөрэй гэж уриалдаг хэдий ч үнэн хит өндөр байгаагаас үдэж иргэдийн сонголт хятад бараа бүтээгдэхүүн рүү чиглэж байна. За энэ их мөнгө мэдээж бараа бүтээгдэхүүн бол энэ их мөнгийг хангах хэмжээний энэ 350 тэрбум төгрөгийн эрэлтийг дийлэх хэмжээний тийм их бараа бүтээгдэхүүн байхгүй байгаа. Зах зээлийн хувьд байдаг тийм бүх эдийн засгийн одоо сургуулиуд дээр эдийн засгийн анхан шатны хичээл дээр эрэлт ихсээд
нийлүүлэлтэн байгуулах юм бол үн өсдөгөө гэдэг маш энгийн зах зээлийн хувьд. Энэ энгийн зах зээлийн хувьд өсөрөө үн өснөө. За цагаан сарын үеэр бол жоохон үндийн. Цагаан сарын дараа яг жинхэнэ үнийн өсөлт биднэрт мэдрэгдэж эхэлнэ. Монголчуудаа. Тэгээд эдийн засгач хорлож чинь, иргэдийгч хорлож чинь, тэг бүх энэ нийгмээ тэр чинь иргэн нь хорлсон ийм үйл ажиллагааг ардын намынх хэлээ. А тэрийгөө өвч тэ тий. Бас гоёор хаалаа. За тэр нь юу байсан бэ гэсэн чинь ардын нам, ардсан нам, хүн нам нийлээд санамж чиг зурсан гинэ. Өнөөдрийн хүртэл улс төрийн намууд ерөнхийлөгч, ерөнхий сайд гээд хууль санаачлах эрхтэй хүмүүсийн санал болгосон 4-5 баялагын сангийн тухай хуулийн төсөл бий. Гэхдээ аль нь ч их хурлаар хэлэлцэгдэж батлагдаагүй, нэгдмэл нэг шийдэлд хүрээгүй байсан. Харин өнөөдөр Монгол ардын нам, ардчилсан нам, хүн намууд баялагын сангийн хуулийн төслийг хамтран боловсруулахаар болж санамж чигт гар эсэг зурлаа. Бид авлигатай нам харгалзалгүйгээр тууштай тэмдэг чадаагүй бол өнөөдрийн үр дүн бас хүрэх боломжгүй байсан гэдгийг онцлон тэмдэглэж хэлэхийг хүсэж байна. Үндэсний баялагын сан, ирээдүйн өв сан, товторжуулалтын сан, хөгжлийн сан, хуримтлын эцсийн сан гэсэн ийм сангууд бас бүрдэх бөгөөд энэ сангийн хөрөнгийг арилжуулах, за хөрөнгө оруулалтыг татах, за хөрөнгө оруулалтыг сэтэлжүүлэх, за ирээдүйн өрөөгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллах, за Норвегийн баялагын сангийн жишг загварт тулгуурлан одоо хуулийн төсөл боловсрохоор улс төрийн намууд тохиролцлоо. Норвегийн баялагын сан маань гिचчээ. Бас юу Норвег, юу баялагын сан. Манайх тэр чинь ойртохгүй. Эхлээд өөрсдийнхөө тэр авлигын индексээ харчих л да. Тийм байж ч юу Норвег мөрөг юу яриад байгаа. Ийм амар өндөр авлигалтай байж ч юу баялагын сан. Ороод ирсэн тэр санд төвдөрсөн мөнгө чи яг л боловсруулалтын сан шиг тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжигсэн. Энэ нөгөө хөгжлийн банк шиг бүгдийг нь оруулаад цуслаад дуусгах штеп. Юу яриад байгаа юм бэ? Та нарт мөнгө өгчээ. Гэхдээ баялагын сан хийж байгаа шүү. Энэ хүүхд хуураад байгаа юм байна штеп. Атаханда бэлэн мөнгө тараага баас олох чи. Гэхдээ дараа нь хоригдлуулнаа. Бүтэхгүй яана. А тэгээд тэрэнд нь бас нөгөө хоёр намынх нь бас хүч нэмчихээ. Мэдээж хэрэг зөрүүтэй санлууд байна. Зөрүүтэй санлуудаас илүү нэгдэж байгаа санлууд байна. Нэгдэж байгаа санал болвол баялагын хараалаас бид салья. Баялагын өрөөл болгоё. Баялагыг үнэхээр тэгш шударга хуваарлана. Монголчуудын өмч байна гэж заасан байгаа үндсэн хуулийн заалтаа амлиулъя гэдэг дээр болов санал нэгдээд өнөөдөр бид нар санамж бичигт гарын үсэг зурж байна. Эдийн засгт юу хэрэгтэй юм бэ? Мөнгө хэрэгтэй шүү дээ. Мөнгө хэрэгтэй. Мөнгө хаанаа? Бид нар өөрт байна уу? Гадаад байна уу гэд. Ингээд үзвэл энэ системийг авч явах гол механизм юу юм бэ гэхээр баялагын сан болчоод да. Энийг бид нар бол яаралтай энэ аврын чуулганаар хилцүүлээ шийтгэн зүйтэй гэдэг юм тохиолцоо бол хийсэн. Нөгөө хоёр нь дэмжиж өвчтсэн. Нөөрэ баялагын сантай болно өстой. Хин ч шахахгүй шүү. Заа юу? Дотор нь хэд хэдэн сангууд туваагаад байшуулна. Тэгэд гоё юм хин мэдв үг гэж мэгэд тээ. Яа. Энэ одоо ямар амар гочнодуулж хандгүй хүмүүс үү те. Тэгээд энэ бол зүгээр л эцсийн бүлэгт тэгэл бүгдээрээ нэг юм эрх шиг нэгтэй болцсон байгааг л зүгээр. Миний зүгээр харж байгаа бол бүгд эрх шиг нэгтэй болчихсон. Жижиг сан дээр итгэмжгүй байгаа хүмүүс яаж том сан дээр итгэмжтэй байх вэ? Оюун эрдэнэ өөрөө Библийг уншдаг, Библийг итгэдэг байсан хүн. Библиэр нэг ийм үг байдаг юм. Баг зүйлд итгэмжтэй байж чи их зүйлд итгэмжтэй байна. Баг зүйлд итгэмжтэй байгаагүй хүн их зүйлд итгэмжтэй байхгүй. Зүгээр боловсролын зээлийн санг шаачж байгаа хүмүүс томсон ороод ирвэл том шан штэ. Тэгэд яс юм дээр зүгээр л энэ новшийн мөнгө тараалтад зөвтгөж байгаа нэг юм шоу хийчихэж байгаа. Тэрэнд нь нөгөө хоёр нам нь орж ирж мэдсэж байгаа штэ. За тэгэд эн чинээс та бүхний нэг зүйлийг хараасай. Нэг ийм ялзарсан төрийн байгууллага яаж нийгмээ тэр чигэрэнгийн өтүүлж муутгаж хөксрүүлдэг вэ гэдэг маш тодор харж байна. Гэхдээ нэг юм төрийн байгууллага энэ ялзарсан байгууллага нийгмээ тэр чигээр нь муутгаж ялзарч байна. Нийгмийн нэр тэр чигээр нь corrupted болгож байна. Сонгуулийн худалдаа авалтыг тэр компани ашиг гэдэг нэрийн дор ингэж хийж байна. Тэгээ нийгмээр нь corrupted болж байна. Бүх намууд тэрэнд нь ингэж хамтарсан тийм. Ингэ ялзарл нь ингэж бүр ингэж ямар аимшигтэй вэ гэдэг ингээд та бүхэн хараа. Тэгэд би одоо нэвтрүүлэг болгон дээр амаач хэл хэлдэг тийм. Энэ төрийн байгууллага гэдэг чинь энэ бүх муу муухай ялзрал
энэ бүх новшийн зүйлийг эхлэлээ гэдэг хүмүүс ярих болгонд л итгэчихэд тэгээд бити итгэлтэй манахад хүү ууж ин одоо бүр сүултээ бүх намууд орж ирээ солиод үз энэ намаа ой энэ компани хөрөнгөний бирж дээр гаргаач үнэн бод үнэлгээрөө аваач чи хувьцаагийн зардаг болгооч зах зээлийн зам руу нь оруулаач юу хийгээд юу новшоо хийгээд байгаа юм бэ танаас чи одоо болилтоо одоо хангалттай шүү дээ надад мөнгө тараалтаас чинь болоод монгол улс чинь сүйрж шүү дээ одоо болилтоо бид нар өнгөрсөн энэ мөнгө тараалтуудад яаж монгол улс сүйрдгийг харсан шүү дээ яаж өмнө нь үн нэмэгддэг бид нар амьдралаараа туулсан шүү дээ одоо яах гээд байгаа юм бэ одоо болилтоо тэгээ сонгуулийн өмнө улсаа хөмрөө хайчихад одоо тийм сайхан байгаа юм байна. Би одоо үнэхээр гайхаад тэгээд энэ 7 хоног бол нийгмээ тэр чигт нь ялцалч хайсан ийм новшийн үйл явдал энэ 7 хоног боллоо. За ингээд одоо хувьцаа мовцоо тарааж байна. За тэгээд энэ 7 хоногийн бараг талчингаа явсан юм бол бүсчилсэн хөгжлийн том хурал Монголын эдийн засгийн форум нэрийн дор явагдлаа. За тэгээд тэрэн дээр одоо зарим нэг улсын хурлын гишүүд юу гэж ярьсныг өдрөө сонсөн. Одоо хөвсгөлийн ард иргэдэд энэ аялал жуулчлалыг ээлтэй болгож тухайн хөвсгөлд амьдарч байгаа иргэд орлого нэмэгддэг ийм аялал жуулчлалыг бий болгох хэрэгтэй. Энэний хүрээнд би одоо Булган аймагт эвнэгдлийн цагаан суварга гэж суварга барьж байгаа. Та бүхэн санаж байгаа бол Тажмахал гэдэг одоо энэ техник суварга байдаг. Тэр суваргыг үзэхин тулд одоо зөвхөн нэг жилд 16 сая жуулч очдог гэж. Тэр 16 сая жуулчны мөнгөөр Тажмахал байрлаж байгаа 20 сая хүнтэй муж улс өөрөө амьдардаг. Тэгэхээр 20 сая хүнтэй мужийг одоо амьдруулж чадах ийм аялал жуулчлалын том салбар гэдэг чинь бид тэр хөвсгөл далай явж байгаа жуулчдынхаа мөнгийг ард иргэдийн харманд оруулах төслийг хийх ёстой юм. Тэгэхээр энэ энтхэгийн Тажмахал шиг том суврах Булган аймагт ба баригдаж байгаа. Энийн шиг ийм төслийг бас хөвсгөлд барих ёстой гэж бодож байгаа. Тажмахал шиг суврах гараад тэгээд Булган аймагт чи юу вэ бас Монголын анхдагч болж байгаа юм байна шүү дээ дахиад тийм. Монголын анхны Тажмахал шиг суврах барина гэд. За энэ суврах байна шүү дээ би бүр манга шиг л үзье. Энэ бол антлын хөшөөний араас ор нэр шүү. Боо мөнгө идэж уусан хинч тэнцэн тоочихгүй. Гэхдээ тэр Тажмахал чинь тэнцэн түүхтэй хөөе. Хэдэн зуун жилийн түүх байгаад ингээд эн чинь ийм стори байгаа учраас хүмүүс очиж үзээд байгаа болохоос Гүүр нэг анд азар аваачад нэг суурга нэг том хэмжээний суурга очилт хүн очдөг юм биш шүү дээ манайха юу яриа. За ер нь бол энэ бүсчсэн хөгжлийн чуулга гэж нэг юм сонгуулийн өмнөх сурчлага маягийн юм боллоо. Баахан сонгуульд нэр ойлгосод одоо ерөөсөө одоо хуучин булганаас сонгож исэн хүн гинт хөвсгөлийг бодож ирээ л дээ. Одоо хуучин ховдоо сонгогддог байсан хүн чинь увс мувс те завхан мохноос те бодож сэрэл зү дээ амар юм болсон. За тэгээд өнгөрсөн 20 жилийн турш ярьсан Пенза дахиад давтаа тавьж байгаа харагдана лээ. Ер нь бол ийм төвлөрсөн төлөвлөгөөгөр бол ямар нэгэн байдлаар эдийн засаг хөгждөг юм аа. Харин эсэргээрээ бизнес хийхгүй явж байгаа хүмүүсээ чөлөөснөөр хүмүүс бизнес хийх боломжийг олгосноор татварын буулгаснаар энэ олон төрийн албан хаагчдыг багасгахснаар хүн сурталчнуудыг байхгүй болгосноор энэ төрийн дарамтыг үгүй хийснээрээ эдийн засаг хөгждөг болохоос биш энэ том дарга нарын толгойд орж ирсэн тэнэг санаануудыг хэрэгжүүлснээрээ Монгол хөгждөг юмаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд Булган аймгийнх нь ангадагч болох нэ. Цагаан сар болох гэж байна. Винтэй холбоотой буу цэдэг охины тухай энэ 7 өнгийн гэгээлэг мэдээ хэлэхэд илэн болсон байна. Ингээд гэгээлэг мэдээг үздэг. За нэг бол өөх нь багтчдаг, нэг бол бүр өөхгүй болчдог. Тэг амар хэцүү байсан. Би энийг бараг сар би 50 ил махаар би тоглосны эцэд би өнөөдрийнхөө өөрөө өрнгөсөн амтаа олж аваад өрнгөсөн бүх одоо гэдэг чамин гэдэг буудсны ерөнхийдөө амт чанарыг гаргаж авсан. Би ч гэсэн адилхан нөхрийнхөө хүүхдтэйгээ одоодыг би боддгоо шүү дээ. Энэ хоёрын одоо түр орвол юу болохгүй, юу сайн байлаа, юу муу байлаа гэдэг юм аягүй сайн боддог учраас энэ тал дээр маш сайн анхаарсан. Тэгэл нарийн ширий юм гэдэг юм өөрсдөө нууц хараадах юм бол надад байхгүй. Бүх юм нь гар аргаар ухраас ерөнхийдөө тэгэл яг л байглараа л гэсэн үг. Энэ жижигэн цехийгээ илүү том болгомоор байна. Дахиад бахан жоохон төхрөөсөө хөрөнгө оруулалт хүсэж байна. Хөрөнгө оруулаад өгчих юм бол нэг жижигэн хөөрхөн түгээлтийн машинтай болмоор байна. Өгдөг нэг 10 ширхэг дэлгүүртэй болмоор байна те. Одоо нэг юм хөлтэй итэн жижигэн жижиг юм л зорж ин гэсэн үг те. Аа за баяр үргэ. Монгол залуучууд маань амьдрах гад ирвэх тэрүүгээр үзэж байна нэрэ энэ бол
тэрний бол хамгийн том жишээ гэж бодчих. Тэгэд нөхөр нь цагдаад ажиллаж байгаа нөхрөө цагдаагаас гаргаад тэгэд энэ хоёр маань бууз хийж эхэлсэн юм байна. Энэ эмэгтэй маань болохоор өөрөө Мойсийн математик компьютерийн сургуулийг төгссөн байлээ. Өөрөө юм программист чөлөө математикийн чөлөөний юм мэрэгчлэлтэй байлээ. Тэгэд энэ бол үнэхээр гоё одоо мэдээ байсан миний хувьд. Яагаад гэвэл хүн болгон амьдрах гад хичээж байна. Тэгэд ямар нэг азар мэрэгжлийн хэлт мэлтийн ирж энэ үйл ажиллагааг зогсоогоогүй тултай юмаа явуулж байгаа юм байлээ. Тэгээд одоогийн байдлаар нэгч дэлгүүрт нийлүүлээгүй хамаатан садныхаа бууцны хэрэгцээг хангаж байгаа юм байлээ. А харин дүүдэд хэлэхэд төрөөс бити зээл тусамж гуугаараа яг чамтай адилхан бор зүрхээр хичээгээд явж байгаа залуучуудаас татварлаж аваад тэр хүмүүсийг дарамтлаж авсан мөнгөө эргээд ихэнхийг нь өөрсдийнхөө найз нөхдөд өгөөд багахан хэсгийг бараг чамд бараг бүтээхгүй дээ. Тэгэд чиний нэрийг бариад тийм зээл болгоо явуулчихдээ шүү. Тэгэхээр миний дүү төрөөс юм битий гоогаараа өөрийнхөө хүчээр өөрөөрөө явъя гэдэг ийм шийдлийг би болгоороо тэгэд маш олон хүмүүс та бүхнийг дэмж хөх аа. Монгол залуучууд маань ажиллах гад амьдрах гад ирвэх дэрвэ дэрэ хичээж шүү. Тэгэд энэ бол энэ 7 хоногийн гэгэл мэдээ байлаа. Баярлалаа. Ингээд энэ 7 хоногийн weekly show-гоор өндөрлж гээд дараагийн 7 хоногт Liberty Pub-д бүгдээрээ Amras weekly show-гоо амдэр нь үздэгээ. Аа, дээрэс нь нэг хүлцэл өчөх юм байна. Өнгөрсөн 7 хоногт Gore Gaz-ыхныг хилэгдүүлсэн байлээ. Дашванжил Gaz-ыхнтай андуураад Gore Gaz гэдээ ярьсан байлээ. Яагаад гэвэл би нөгөө Gore Gaz-аас манах нэг хэсэг аюух газ авдаг гэсэн бохоо. Тэгээ нөгөө бүр ингээд талд ухамсарч шингэтлээ бүр тэгээд тэр байгууллагас авсан байна. Тэгээд энээс бас Gore Gaz-ыхнаас хүлцэл өчмөр байна. За хэрвээ бид нар бэлэнчлээд авах юм бол бид нар мөнгө тараагаад авах юм бол бид нар сүрл рүүгээ явна. Эдийн засгад сүрүүл нь улс төрөөч улам коррупт улам авилгалтсан болно. Яагаад энэ хүмүүс бидэрт мөнгө өгөн сонгогдох гээд байгаа юм бэ гэдгийг та бүхэн бас нэг бодож үзээрэй. А улс орон мөнгө тараагаад хөгждөг байсан бол дороо хөгччихнэ. За одоо би энэ Тайланд дуусад байна. Энд ч төрийн дарамт бол нэр үнэхээр бага байна. Ингээд бүр ингээд үнэхээр бүр яана ийм газар хоол хийж болдго юм уу гэсэн газар зүгээр ямар ч зөвшөөрөл авахгүй хүмүүс хоол хийгээд тэрнээс нь зүгээр энэ Тайландын хүмүүс нь өөрсдөө ингээд хоолоо авч идээд те ямар ч тэнцээ төрийн дарамт алга хин нэг байцаагч ирээл тоос моос арчаал ийм муухай газар хоол хийгээд байгаа гэсэн юм алга. Дуртай хүн энэ зүгээр орой гарч ирээл өөрийнхөө ийм одоо лангуу шиг юм нээгээд орой жонгоо өөрийнхөө бараа бүтээгдэхүүн зарч чинь маш чөлөөтэй хүмүүст өөрөө өөрийгөө аваад явах амьдрах тэр боломжийг олгочих чинь. Тийм учраас энэ улс өнөөдөр маш олон жуулчдтай хүм болгоо энэ чинь эрхийг хүсэж байна. Энэ чинь хорцсон байсан бараа бүтээгдэхүүнүүдэд нээлттэй олгцсан байна. Тийм учраас тэрнээс нь болоод маш олон жуулчд ирж байна. Тэрнээс нь болоод маш их хэмжээний татварын мөнгө хэдэн 10 тэрбум долларын татварын мөнгөийг цуглуулж чадчихна. Зах зээлийн нээжж хүмүүсээ төрийн дарамтнаас гаргаж иж ус хөгждгийм байна гэдэг би энэ Тайланд улсд ирээд маш ихээр мэдэрч байна. Монгол улсын хөгжлийн түлхүүр ерөөсөө л энэ. Ингэж л улс орнууд хөгждөг. Төрийн дарамтыг багасгаж, улс төрчдийн солиорлыг багасгаж, тэ? Иргэдээ бизнес их боломжийг нээж энэ улс орон хөгждөг болохоос биш. А өөрийгөө ухаантай гэж боддог улс төрч би ингэж бүсчилж хөгжүүлнэ, би ингэж сан нээн гэдэг ийм зүйл ярьснараа улс орон хөгждөг юмаа гэдэг та бүхэн маш сайн ойлгороо. Тэгээд чөлөөт зах зээл Монгол улсад минь улам дэлгэрэх болтугай энэ аимшигтай тэ энэ ялцарсан улс төрийг та бүхэн хараад сайн ойлгооч. Хэрвээ та бүхэн ойлгох юм бол энэ ялцар багаснаа гэдэг та бүхэндээ дахин хэлье. Тэгээд Amras Weekly Show-гоор өндөрлж гээд цагаан сар болох гэж байна. Та бүхэн манайхтай хамтран ажиллараа. Дараа 7 өдөрт иргэн уулзцаа. Баярлалаа, баяртай. Mongolia.